Dorigo, Alzen im Schick, Medrim Sturz Bessen, Bitz, Jamlich Tussem Charmo. Миний 12 дахь би даасан цомогт орсон. Дам дууны клипийг та бүхэнд хүргэж гэж байна. Дам дууны клипийг DJ Entertainment хийлээ. Аяг нь би өөрөө бүтээсэн. Аа, үгийн нь Данка бүтээсэн юм хамтын бүтээл байна. Клипний гол зохиол бол 3 4 байгаа. Энэ нь 3 эмэгтэйн тухай. Нэг нь илмэдэл чинтэй. Нэг нь хитрхи номын, хитрхи одоо эрдмийн ном хөөсөн. Аа, нэг нь болохоор стил имиж олж хэлтэн гэсэн 3 юм 4 байгаа. Бодох хэрэггүй шон хэрэггүй таны гол сайхан. Тэг бидний энэ клипээрээ илмэдэл чинтэй ч бай. Номын ч байна, стил ийм үжгүй, имижгүй ч байна. Тэдний дотоодгоо үзлэн гэдэг бол ямар даам, ямар гайхамшигтай юм бэ гэдэг нь л энэ клип дээр таарах хүнээс олж байна. Дотоод дүрэг чинь үнэн даам. Хүрээд ирэхдээ бүгдийг гүйгүүлэх тоц ирэхдээ. Хүн чанар бас хүн чанар гээ. Аливаа эмэгтэй хүн аливаа хизээч битийн өөрийгөө голж байгаараа хизээч битийн өөрийгөө чиглэж байгаараа дотоодгоо үзэсгэлэнгээрээ дандаа бусдад байх юм биш өөрийгөө чиглэж байгаа гэдэг юм хэлээ харуулж өгсөн. Дурара дам им бей.